За. Та намайг нүрээ яаж утсан байгааг харж байгаа. Дөлгөнөө бас. За бид бодо хаана ирсэн байгаа гэхээр зам дагуу цайны газар бид нар одоо натур зураг авалтанд явж байна. Тэгээ зам дагуу цайны газар орчихвээ. Одоо тэгэхээр чи манай экспедишн байна. Харахад амттай зурагчин Санжа Бамбу хоёр маань байна. Бамбу жаа. Бамбу. Энэ ингээд хоолнод нэх гоё юм байна. Тэгээ бид тэр нөгөө мах ихгүй байгаа учраас шууд одоо жишээ нь цөм хийхэд махгүй зөвхөн ногоо нь хийчихвэ гэж хэлсэн чих гоё хийгээд хэвчээ. Дөлгөн өглөөнөөс эхлээд нүүр амаа буудаад үсээ янцлуулаад юм. Амбу чихээ яагаад ингэсэн? Энэ хөгжин тоглолт байсан. Аа за. Байсан. Аа энэ ямар урсгал вэ? Рок юм амьд үгүй юм. Энэ бол амьд үгүй. За Санжа танилцуулаарай өөрийгөө. Яагаад дөрөв шилтэй явд юм бэ? Дөрөв шил гээд хоёр шилтэй тийм. Замаар цайгаа. Стил. Та яагаад нүрэ ботсон юм? Яагаад сүдэр тавьсан зөвөл. Энэ сүдэрийг тэр эмхтэй тавьсан. За энэ манай ихч байна. За. Энэ миний сүдэр юм уу? Та яаж ингэ хадгалдаг вэ? Яаж энэ дураг гай байдаг вэ? Яг үнэн хэлэх юм уу? Хахаа. За авчихсан би. За. Нэг өнөөг ихшгэ. Ийм тань хадгалаа. За ёстой баярлаа. Тэ. Тэр юм блог зориулсан гоё баярлаа гэдгээ хэлж. Тэ. За тэр ани аа тоогооч. Тэ. Өтөөс ийм гоё хоол өчсөн. Тэ. За. За баярлаа. Ажлын өндөр амжилт хүсье. Тэ. За баярлаа. За энэ дөлгөө. Бид хүрээ суусан юм гин. Энд дөө. Зүгээр аа за. Тэг тэг тав их. Бохи нүгэр. Орбит. Орбит. Орбит хамаа. Орбит авчих туу. Орбит гэдэг юу орбит вэ? Орбит юм. Миний ярьж байгаа нааш хүн үлч. Тэг тэг. Монголын хүнсний дэлгүр ороогүй амар удсан байна. Ямар үтэн бүр мартан гардсан биш. Гоё шүү. Баянчгийн төвчний энэ хажуухан дээр идэг энэ нэртэй гоё хоолны газар хоол ирлээ. Сайхан ааштай, сайхан тоглоочнор байна. Хоолыг бол зүгээр л гашраад юм байна. Тэгээ өнөөдөр бас бидний зураг авч жоохон бороотой дүрүүлчих гэж байна. Тэгээ бороотойд энэ гоё гарнаа. Өртөө хурнаа гахалтай зураг авах. За машины бүгд рүү одоо л эхэлж явах шиг байна. Тэгээ энэ бол бидний сууж яваа машин. За энэ машинда сайхан суугаа. Явж үгүй шүү дээ. Өнөө одоо энэ гөрөндөр энэ камер хийдтэй хаа өнөө. Намаа тандэр. $1,000 гэхдээ 300 гэсэн. Хаа. Цагаад маш их. Би нэг тасалсан ус маань бодоод. Чи. За. Зураг авалт маань үргэлжлэж байна. Одоо манай зураг авалт маань түр завсарлаад цаанд орж байна. Бидний хоол энэ байна. Энэ хоолыг яадаг хоол вэ гэхлээр? Танаа ингээд тийм махгүй цөв. Ингээд аягандаа хийгээд дээрэс нь халуун савнаас буцуулсан халуун цайгаа хийгээд тэгээд амаа том ангаагаад амрууга хийгээд хивж хивж байгаа цаашаа цайгаа ийм дүрмтэйгээр хоол итэл юм байна. Тэгээд тоглоом төглөл юм шиг. Нэм усман одоо гадаа болчих шүү дээ. Жохон бороо ороод. Бороо ороод дуустал. Энэ нэг хоолно идүүлээд үзүүлээч. Энэ хөрмөнд дэвчээс би палац руу гасчих гээд нэраа. Тийм үү? Тийм, тийм үү. За харин барьж дээ. Харин барьж дээ. Матхан яхаа болоод зүйлний. За би энийг барьж дээ. За. Чист яаж хоол идэх гэнэ харуулж. Хин хоол идэлтэй цаана зүгээр нэрлэхгүй идэхгүй. Юу харж байна? Аа, шуу хараад байгаа юм. Шуу харж юм бас цэнгэр энэ нарны юу хараад
Яг нэг гоё. Амар хордог байгаад. А тийм үү. Чи ингээд хинээ хөлөө ингээд яа ингээд хой ингээд ингэж ингээд. А тийм үү. Би өөрөө л татсан. Жохон нууцлаад. За. За. Өөр юм хэлгээ. Би арай сүрний гэдэг шти. Уу! О яах вэ? Уу! Яг л уу! Я хэрэг хацаас тэрэлтийг сайн хийлээ. Хүн бас хурмын гэрэл зургийн дээр яаж өсөр болдгийг харуулсан. Өсөлт болдгийг харууллаа. Одоо өөрийнхөө төрсөн нутгийн одоо газраа ирлээ. Налах. Одоо энэ налахынхаа төв талбай дээр хурмынхаа гэрэл зургийг авъя гэж бодоод ирчлээ. Одоо энэ талбай дээр ахуулнаа. Би одоо яг энэ хажуутлын 9-р байранд том хүн болсон. Энэгээр чи нөөс үхтлээ гүгээл тэр хөшөөнийхэн толгой дээр малгай дээр гараал дэлгийн авдаг гэсэн шүү дээ. За одоо энэ талбай дээр зураг авнаа. Маань дэлгүн энэ. Энэ анх удаага юу яаж байгааг надад. Энэ талбай дээр. Охочтой зураг. Охочтой талбай дээр анх удаа явж үзлээ. Одоо яг энд ямар сэтгэлтэй зураг болох вэ? Энд дөө. Би эргэж ирсэн нь. Эргэж ирсэн нь гэдэг зураг. Хүүхдүүд мөртө бүгд байсан болохоор бүгд сагсууллаа. Танаас бүгд эрэх болов. Ас ийсе зогсчих. Шинээрээ зогсчих. Ташаараа хүүхдүүд боо гар мараа ингэ үе дадсараа. Гараа дадсараа. Та байна ямар төгс юм бэ? Надах хэдэн жил амьдэрсэн? Надах бүр юм жоох төрөөд бүр жоохноос ингээд 4-р анги хүртэл байсан. Аа юу дээрээ үүсэх надахтай байсан. Яа дээ. Хоёр энэ шиг тийм дагагчид явж гэнэ. Я не могу. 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 Я не могу.
За баярлаа, баярлаа. Та одоо ядарсан. Аа, тэгээ би тэг яваач. Ат би та нартаа төлчихө. Замд гоё хөгжөө. Танаа юу машинч энэ дуугүй мө? Хөгжмгүй мө? Энэ чи анергүү гэдэг нэртэй машин шүү дээ. Та нар гоё хоорондоо юм яа. Санжа юм яриач. Санжа. Санжа. Санжа дампа. Санжа. Санжа одоо амархо болоо одоо болно гэхтээ. Аа санжа эсэ цаана амар. Сар болгоны нэгэнд эм ордог гэж юм. Ингээ цааталт угаас эм өнг харагдчих. Энэ эмочуд чи яг юм бодохтой цэнхэр хайлан боддог гэсэн үн нь үү? Санжа. Өчнө хит эм орл юм байна укгүй. Өчлөг интервьюд нь шүү дээ. Уйлаад хэсгээ цацдаг одоо яг тийм хүмүүс ч юм. Сэр байхлаа. Ah.